Сайн байцгаана уу? Та бүхэн ажил хөдөлмөр рүү хаялгүйгээр бизнесийн удирдлагын бакалаврын хөтөлбөр суралцахыг хүсэж байна уу? Тэгвэл Санхүү эдийн засгийн их сургуулийн бизнесийн удирдлагын цагийн хөтөлбөрийг та бүхэн танилцуулъя. За, бизнесийн салбарт хэрэгцээтэй бизнесийн удирдлагын буюу менежмент, санхүү, за хүний нөөцийн менежмент, төслийн судалгаа шинжилгээ, маркетинг гэх мэтчлэн хичээлүүдийг практик суурилсан байдлаар хичээл сургалтын үйл ажиллагаа явуулдаг. За, мэдээж Санхүү эдийн засгийн их сургуулийн бизнесийн удирдлагын техникийн мэргэжлийн олон жилийн туршлагатай багш нар хичээлийг орно. За, хөтөлбөрийн гол давуу тал нь юу вэ гэхээр зэрэг та бүхэн бямба гарагийн өдөр эсвэл оройн цагаар хичээлийг 100% онлайн эсвэл онлайн танхим хосолсон байдлаар хичээлээ сургалтын үйл ажиллагаанд оролцох бүрэн боломжтой байдаг. Ингэснээр та бүхэн ажлаа хийнгээ суралцах боломжийг олгож байгаа. За, хичээлүүд маань манай Санхүү эдийн засгийн сургуулийн онлайн цахим ухаалаг системүүдээр бүрэн дэмжигдсэн байдаг гэдгээрээ бас давуу талтай байгаа. За, өөрийнхөө бизнесийг дараагийн түвшинд аваачъя, карьераа хөгжүүлье гэж бодож байгаа хэн бүхэн уг хөтөлбөрт элсэн орохыг урьж байна. Ирээдүгөө өөрөө бүтээ. Санхүү эдийн засгийн сургуулийн бизнесийн удирдлагын цагийн хөтөлбөрт яг одоо бүртгүүлээрэй.